Minecraft episode үеийг хийдэг байгаа юм билээ. Йоо, би сая л үхэхэд яг лаванд үхэх юм. Хэдэн бодоод яаж болсноо л яа. Яа. Нэг дээр уг нь ийшээ яваад явах гээд болоолаа явах гээд тэгэхэд хаашаа явах гээд байгаа юм билээ. Яг яваагүй газар руугаа явах гээд тийш явах гээд ийшээ тийш явах гээд ийшээ блок тавиад, тэгээд уг нь тийш за танаад үгүй shift энийгээ суухаа мартаад суугаагүй суугаад босоод тэгээд хэвээ ийшээ унаад ингээд үхчихэж байгаа. Яа, яванд үхэх юм. Би уг нь мугалаад аваад жоохон удаан чигтээ хаалгачдаг юм байна. Гад төгссөн байж. Ийшээ явбал тэгэл ингэж хүчтэй. За, ер нь хийж дуусгаагүй юм энэ зөндөө байна. Байшингаа уг нь хоёр дахь болгож молгоо ёстой гоё болгоно гэсэн боддог юм бай. Тэгээд энэ дээд ахыг бас энэ ийм wheat farm хийн минь creeper farm хийн ингээл зөндөө ярьж ингээд яадаг юм бэ? Ямар ч нохой мохой муу муу ч одоо янз амьтнууд энэ. Одоо энэс цааш бол нэг нэлээ хамаагүй явахгүй юм. Юу болохоор гэхэд би ингэ Minecraft руу алах руу галаа зүгээр зүгээр ингэ Minecraft хаагдгүй ш. Юм ч модгүй. Энийг нэг энд дагаа нэг алчаад нэг юу хийдад. Энд дагаа нэг алчаад нэг Minecraft за тэгэхээр нэг хаагдгүй нэ. Нэг л Уг нь би энэ уулыг уг нь үхэлж байшин байна юм дээ. Юм гээл энэ доошоо гоё байшин байна л гэж бодож ирсэн. Одоо тэгэл юм байна. Дараагийн гоё spawn дээр юм бол би ийм уул юм бол байвал би нэг юм тэр уулаа үхэл байшин байна. За нэг нэг хоёр дахь гурав дахь эпизод 9 аймар гэсэн энэс хойш нэг бас энэ аюу юм байсан л шүү дээ. Энэ мобуудыг энэ хэсэг нэг хэдэн зомбиг алаад үүс мэс аюу нэг авах болохгүй байсан болов уу? Энийг одоо night энэ талын нэртэй яагаад шүү дээ. Нуйгаал. Дараагийн хавьд гоё байна гэж найдаж байна. Ингээд эвдлээ тийм. Тийм тэгээд ээж байсан чи. Тийм тань. За байшин гарчсан тийм тэгээд ээж бэлнэ. Тэгээд билет. Байшин гарчсан дэлбэлнэ. Энэ ногооны хамаач. Энийг зүгээр шатаад чадвал болов шүү дээ. Шатаагаал дэлбэл тэгээ шатаа. Бүгднийг шатааж чадна. Тэгтэл болно түн юм энэ за ингээл шатаад за ингээд нэг тийм батал гэдэг идлээ. Муухай. Ийм юм. За энийг ч гэсэн дэлбэлдэг нэг үг нь 11 11 дэх өдөр юм уу байсан шүү дээ. Одоо дэлбэлдэг юм байжээ. Энэ доош. За Яг бүтээгүүт дэлбэлээгүй надад дэлбэлнэ. Шатахгүй л. Харгуй өнөө орой нусан донтол юм бэ? Амьтнуудаа энэ зүгээр үлдмээр байна. Надад. Шатаахын шатаагаал. Шатаахын шатаагаал. Шатаахын шатаагаал. Дэлбэлхийн дэлбэлээ да. Та нар байж байж. За ингээд за ийм болж дээ. Ой дэлбэлээгүй юу гэлээ. Надад байхгүй маа. Өө энийг буцаад дэлбэлээгүй шүү.